Гишүүтэй өглөөний мэнд хүргье. Хууль санаачлагчийн танилцуулга, хуулийн төслийн танилцуулгыг аваад үзэхдээ зэрэг одоо энэ нэмэлт өөрчлөлтийн гол зорилго нь нэгдүгээрт угаасаа манайд энэ үжигэрсэн сургууль цэцэрлэгийн хүртээмжийг сайжруулах. За хоёрдугаарт хот тусганы эрх зүйн байдлын тухай хууль нь энэ хот тусганы газар олголтыг цэгцтэй, ойлгомжтой, хариуцлагатай болгох, хяналтын чангадах. За гуравдугаарт ер нь хот тусганы ерөнхий болон хэсэгчилсэн төлөвлөгөө боловсруулахдаа тавигдах шаардлагуудыг тодорхой болгох. Ийм үндсэн гурван зорилгын үүднээс энэ нэмэлт өөрчлөлтийг оруулж байгаа байна гэж ингэж ойлголоо. За тэгээд би одоо энэ хүүхдийн цэцэрлэгийн тоо, сургуулийн тоо зэргийг авч үзээд тодорхой мэдээлэл их сурвалжуудаар хайсан боловч одоо манай энэ томоохон хотууд Улаанбаатар, Дархан, Эрдэнэт зэрэг хотуудад одоо 6 хүртэл настай өрх гिचлээ байдгийг, 18 хүртэл настай өрх гिचлээ байдаг гэдгийг үндэ олж харж чадсангүй. Биднэрт бол тийм мэдээлэл алга юм байна. Гэхдээ яг хөө ерөнхийдөө бол жишээлбэл Улаанбаатар хотыг аваад үзэхээр 475,100 өрх байгаа гэсэн ийм статистик байна. За энэ 475,100 өрхөд бид одоо 250 өрх тутамд нэг цэцэрлэг барина гэвэл нэг 1900 орчим цэцэрлэг хэрэгтэй болох юм аа. Энэ 1900 цэцэрлэг одоо байж байгаа 645 цэцэрлэгийг хасаад үзэхдээ зэрэг чинь явсаар 1255 цэцэрлэг шинээр шаардлагадна. За сургуулийн хувьд бол 475,100 өрхөд 475 сургууль шаардлагадах юм байна. Тэгэхээр одоо байгаа сургуулиудаа нэмж 161 сургууль барина гэсэн ийм тооцоо харагдаад байгаа юм. Саяхан одоо манай их хурлын гишүүн Галбаатарын гисийн боловсролын тогтолцооны судалгаандар бол гарсан байгаа. Одоо манай Монгол улсад эхний ээлжинд 200 сургууль барьчих юм бол энэ сургуулиудын одоо 3 дугаар ээлжийн асуудал, англи үргэлтийн асуудлыг нэг тодорхой төвшөнд шийдэж болох юм байна гэсэн их нарийн судалгаа гарсан. Тэгэхээр энэ хуулийн заалтаар явна гэхдээ зэрэг энэ 200-аас өөр хамаагүй цаашаа гараад явчихвал шинжтэй юм харагдаад байна. Тэгэхээр эндээс би одоо юу гэж асуух гэж байна вэ гэхдээ зэрэг энэ олон сургууль цэцэрлэгийн барих зардал чирэгдлийн тооцоог гаргаж үзсэн үү? Энэ хэмжээний зардлыг ер нь манай улс төсвөөсөө хэдэн жил багтааж гаргаж чадах юм бэ? Энэ асуудлыг нэг та бүхэн маань нэг тодорхой хариулаад өгнө үү гэсэн хүсэлт байна. За хэрэглэг гишүүний асуултанд Жокей Алдарч Авхлан гишүүн хариулна. За хэрэглэг гишүүний асуулт хариулъя. Ер нь зөвхөн ийм л юм байна. Биднэрт статистикийн үндэсний хороноос гарч ирсэн судалгаагаар орон нутаг болоод Улаанбаатар хотыг бүр ингээд дүүрэг гаргаж ирсэн. Жишээ нь Баянгол дүүрэгт 1000 өрх тутамд 2637 18 насны одоо сургууль насны хүүхдүүд 1481 цэцэрлэгийн насны хүүхдүүд гарч ирж байгаа. Тэгээ ерөөсөө дунджаар шинэ сонгоны архинд дөрөхөд 1000 өрх 2626 гэх мэт ер нь тэгээд 1000 өрх тутамд 2600 гэдэг чинь 960 хүүхдийн сургууль зайлшгүй хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр ерөөсөө 1000 хүртэлх хотгон хороол хүн амт хотгон хороол өргөдөг хотгон хороол төлөх юм бол зайлшгүй нэг 960 хүүхдийн сургууль баригдах ёстой байна гэж үзэж байгаа. Хүртэлх гэдэг үг нь юу гэсэн үг вэ гэхээр 500 өрхтэй бол тэр сургуулийн одоо хүчин чадал буурч болно. Тэрийг багасгах ёстой. За яа энэ зардал мөнгө нь хаана вэ гэвэл угаасаа хотгон хороолыг төлөвлөж байгаа хүмүүс энэ сургууль цэцэрлэгийг заавал одоо барих ёстой гэж үзэж байгаа. Хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүс ашиг олж байгаа бол хүүхдийн сургууль цэцэрлэгийг заавал төлөх ёстой. Одоо тэр Алтай хотгон бол одоо 15,000 хүнтэй мөртлөө нэг сургууль цэцэрлэггүй хайдсан байгаа байхгүй. Тэр хүүхдүүдийг хаана явж бодож байгаа юм? Хаашаа хөргөж өгөх гэж бодсон. Тийм учраас хуульч өгөхгүй л ерөөсө болохгүй байгаа юм хэрэгэл ба. Тэр санхүүжилтийн асуудлыг тэр хөрөнгө оруулагч нар өөрсдөө шийдэх ёстой гэж үзэж байна.